Мөн Монгол Улсын Их Хурлын 2020 оны Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтүүд, хууль тогтоомжийг нийцүүлэх, түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай 2-р тогтоолоор төрийн аудитын байгууллагын бие даасан үйл ажиллагааны хараатус байдлыг сайжруулах, эрх хэмжээг нэмэгдүүлэх, зохион байгуулалт, үйл ажиллагааг үндсэн хуульд нийцүүлэх чиглэл баримтлан уг хуулийн төслийг боловсруулах талаар тодорхой тусгагдсан билээ. Төрийн санхүү төсвийн хяналтыг хараатусаар хэрэгжүүлэх, татвар болон татврын бус орлого, төрийн нийтийн өмчийг зохистойгоор төлөвлөх, тайлагнах, ашиглах, зарцуулах үйл ажиллагаанд тавих хяналтын эргэцүү үндсийг тогтоох зорилгоор төрийн аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулан танилцуулж байна. Тус хуулийн 6 бүлэг 43 зүйл 108 хэсэгтэй бөгөөд хуулийн шинжилтийн гол агуулга нь 1-дүгээрт нийгмийн өмчийг төрийн нийтийн өмчийг хууль ёсны дагуу ариулын хэмэлттэй үр ашигтай үр нөлөөтэй төлөвлөх, хуваарлах, зарцуулахад хяналт тавьж төрийн санхүүгийн удирдлага сайжрна. 2-дүгээр төрийн аудитын байгууллагын бүрэн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журам тодорхой болж төрийн санхүү төсвийн хяналтын үрээнд хамаарахгүй чиглэлийг төрийн аудитын байгууллагууд бусад хуулиар нэмэгдүүлэхгүй байх асуудлыг үндсэн хуульд нийцүүлсэн болно. 3-дүгээр нь төрийн аудитэд хууль дээдлэх, хараатус бие даасан байх, шударга ёсыг хангах, мэдээлэлээр бүрэн хангах, ил тод бодиттой байх, төрийн аудитын олон улсын шаардлага стандартад нийцсэн байх зарчмыг тусгаж төрийн санхүү төсвийн хяналтын хүрээнд төрөлдсөн аудит хийх эргэцүү орчин бүрдэх юм а. 4. Төрийн аудитэд мэдээлэлээр бүрэн хангах зарчим тодорхой болж шалгагдах этгээдийн мэдээлэл авах, баримт бичиг бусад зүйлстэй үн төлбөргүй танилцах, мэдээллийн санд нэвтрэх зэрэг эргэцүү орчин бүрдэнэ. 5. Хууль тогтоомж захиргааны хэм хэмжээж өрчөгдөж хуулиар хүлээсэн алан үүргээ биелүүлээгүй алдаа зөрчлийг таслан зогсоох, дахин гаргуулахгүй байх талаар өгсөн акт, алан шаардлага, зөвлөмж биелэгдэх, биелүүлээгүй бол хариуцлага тооцох эрхцүүн орчин бас тодорхой болох юм а. 6-д нь алан тушаалтны төр төчрүүлсэн хохирлыг төлөөлөх, үүргийн хэрэгжилтийг үндэсний аудитын газрын захин мууцанд байршуулж олон нийт хянах боломжийг бий болгож төрийн санхүү төсвийн хяналтын ил тод байдлыг хангана. 7-д нь төрийн аудитын байгууллагын ажилтан бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд нь саад учруулсан аливаа дарамт, шахалт, хууль бус нөлөөллийн талаар нөлөөллийн мэдүүлэг хөтлөх эрхцэн орчин бүрдэх, байгууллагын төсөв нь үйл ажиллагаагаа хараат бусаар хэрэгжүүлэхэд хөрөлцгөөс эдийн засгийн баталгаа, албан хаагчдын нийгмийн баталгаа толгойтой харилцаа тодорхой болно. Монгол Улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санаа бодиттойгоор хэрэгжих боломжтой болж төрийн аудитын үйл ажиллагаа эрхцөө эдийн засаг хөндлөнгийн зөв бус нөлөөлөөс ангид байх баталгаа хангадаж хараат бус бие даасан байдлаар төрийн санхүү төсвийн хяналтыг үр дүнтэй хэрэгжүүлэх эрхцэн орчин бүрдэнэ. Төрийн аудитын олон улсын стандартыг баримтлан шалгагдах этгээд төрийн аудитын байгууллага хоорондын үүсдэг хууль хэрэглээтэй холбоотой маргаан буурах, алан тушаалтны учруулсан хохирлыг нөхөн төлөвлөх үүргийн хэрэгжилтийг мэдээлэх боломжтой болж төрийн аудитын шийдвэр хангадах нөхцөл энэ хуулиар бүрдэх юм а. Улс их хурлын дарга эрхэм гүшүүдээ Монгол Улсын үндсэн хуулиас их аван боловсруулсан төрийн аудитын хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлэлцэх хэсгийг хэлэлцэж хуулийн төслийг дэмжиж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.